Монголын цэнгэл гадраас 2019 оны 10 дугаар сарын 8-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн архив албан ёрийн хөтөлтийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлал болон холбогдох бусад хуулийн төслүүдийг хилцгэсэх асуудлыг улсын хурал 2019 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн нэгдсэн хурлаанаар хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байгуулалтын хороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байгуулалтын хорооны 2019 оны 11-р тогтоолоор дээр хуулийн төслүүдийг улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх бэлтгэл ажлыг хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн Ил Мөнхбаатар, бүрэлдэхүүнд улсын хурлын гишүүн Жээ Батсандан, Дээ Гамболд, Ин Нучрал, Ил Инхэлд болон холбогдох бусад албан тушаалтнууд ажиллаж байна. Хууль зүйн байгуулалтын 2020 оны 4-р сарын 14-ний өдрийн хурлаанаараа дээр хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг хийж, хуулийн төсөлтөд холбогдсон ажлын хэсгээс гарсан зарчим зөрүүтэй сандуудыг нэг үрчлэн хэлэлцэж төслийн талаарх дараах санал дүгнэлтийг нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Тухайлбал, цахим архивын сан төлбөртэй болон төлбөргүй хадгалах үйлчлээний талаарх зохицуултыг тусгах, үндэсний архивын сан өмрөх төрийн чиг үүргийг хууль эсвэл гэрээний үндсээр хэрэгжүүлж байгаа хуулийн этгээдийн архивын баримтыг хамруулах, төрийн архивын үндсэн чиг үүргэд хамаарах хөмөргийн баримтын агуулга, бүрэлдэхүүн байршлыг цахим мэдээллийн санд оруулах, төрийн архивын ажилтны нийгмийн баталгааг хангах, төслийн зарим нэр томьёог холбогдох бусад хуулийн нэр томьёотой нийцүүлэх, төслийг 2020 оны 12 сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөх зэрэг асуудлыг хуулийн төсөлд тусгасан болно. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хилцэх явцад улсын хурлын гишүүдээс асуулт асууж хариулт аваагүй бөгөөд хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт болон зарчим зөрүүтэй сандуудыг нэгтгэн томьёолж тав хүнд тараасан байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ архив албан ёрийн хөтөлтийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт зарчим зөрүүтэй сандуудыг хилцэн шийдвэрлэж ихийг та бүхнээс хүсье.